зураасаар судлаа. За, ингээд үндсэндээ А үсэг маань гурван зураглалаас бүтээд том А үсгийг бүтээчлээ бүгдээрээ. За, одоо жижиг А үсгийг харъя. За, одоо маш сайн харж байгаа хүүхдүүдээ. Жижиг А үсэг хаанаас эхлэх юм болоо гэсэн чинь дахиад л 1 2 дугаар шугамын дундаас. За, дундаас эргэлээ. Бүтэн зуйван жижиг дугуй зурлага явлаа. За, энэ. За, дахиад нэг удаа. За, дундаас За. За, ойлгосон уу? За, тэгвэл хэдүүлээ ойлгосон бол багштайгаа нийлээд агаарт нэг удаа бичиж үзье. Агаар. За, бүгдээрээ балаа дээшээ бариарай. Балаа дээшээ бариарай. За, багш нь та нарт харуулахын тулд дээшээ харж. За, доороос явлаа. 1 2 дугаар шугамны дээрээс дээшээ явлаа. Туслах шугам хүрлээ. Буцаад буулаа. Нэгдүгээр шугам хүрээд эргэлээ. За, одоо дундуур зураасаа татлаа. За, ойлгомжтой юу? За, одоо багш нь та нарыг нэг харъя. За, явлаа. Нэгдүгээр дээшээ явлаа. За, доош явлаа. Эргэлээ. Дундуур зураас. Сайн байна. За, одоо жижиг а үсгээ бичье. За, мөн л 1 2 дугаар шугамны дундаас. За, дундаас явлаа. Бүтэн зуйван дугуй зурлага бичлээ. Дээшээ яваад 2 дугаар шугам хүрлээ. Буцлаа. За, ойлгомжтой. За, тэгвэл багш нь хүүхэд болгоны дэвтэр дээр улаан балаар А үсгээ бичиж өгсөн. За, эхний мөрний том А үсгийг бичиж өгчүүлээ. За, бичиж чадахгүй хүүхдүүд багшийгаа дуудаад.